төмөр замаа бол хүлээгээд авчихсан мэнэ ичлээ те. Хүлээж авах гэж бас хошин шиг болсон л да. Барилга хотоогтын хүлээж авсан бах те. Яг хуулиар бол барилга хотоогтын юм болж ахшиг байсан. Сүүлдээ чи хүлээж авах эзэнгүй л болж ирсэн л да. За явцын хаалт тавиаг барилга хотоогтын юм одоо яаж хүлээж авсныг би мэдэхгүй байна. Тэгвэл одоо ингээд нэг аудитын дүгнэлтэн дээр байна штэ. Хувийн аж ахуй нэгжүүд рүү жаахан чиглэсэн юм аа жаахан болмоор байна. Тэр хүмүүсийн буруу бол юусе биш шүү. Тэр хүн тусгай зөвшөөрөлтэй байна уу? Зөвшөөрлөгөө байна уу? Техникийн хүчин чадал нь сайн байна уу? Буруу байна уу гэдэг бол шалгуулж оруулж байгаа хүмүүсийн асуудал. Яагаад тэр зөвшөөрлөгөө ч юм уу тэр хүмүүсийг оруулсан юм бэ гэдгийг бол ажил хариуцчихсэн хүмүүстэй л ярих хэрэгтэй бид нар. Тэрнээс шууд бол бид нар үүштэ тэр аж ахуй нэгжүүдийг шалгана малгана. Тэр аж ахуй нэгжүүдийг одоо ингээ хууль хяналтын байгууллагууд руу шалгуулна гэдэг надад дүгнэлтэнд чинь байл тэр юм бол буруу шүү. Би юу сай тэгж ойлгосон л да аж ахуй нэгжүүдийг ингээ шалгуулна. Тэрнээс бол энэ бол ерөөсөө шууд цэвэр ажил хариуцчих хүмүүс юм. Тэ шийдвэр гаргасан албан тушаалтнуудад хариуцлага тооцох тухай асуудал шүү. Энийг бол та нар дүгнэлтэндээ заавал тэгж оруулах хэрэгтэй. Тэрнээс одоо бид нар ингээд нэг завхарсан одоо ажлын араас орохороо гүйцэтгсэн хувийнхн руу нэхэн чиглэж орох гэдэг юм уу гэдэг юм жаахан болох ёстой шүү гэдгийг би хэлэх гээд байна. Тэгэхээр энэ дээр бас та хэд маань жаахан анхаарна үзье. Тэгээс цаашдаа одоо энэ Монголын төмөр зам эдгээр бол энэ төмөр замыг одоо үнэхээр нүрэн шиггүй гэдгийг нь төр засагт энэ их хурлд бол ойлгох цаг болчихсон юм. Яг энэ бохвэдгаараа байх юм бол ерөөсөө 30% л ашиглалттай зам. Энэ замыг ашиглахгүйгээр дараагийнхаа ямыг хий. Тэгжээч л энэ 70, 80, 100% ашиглаж энэ төмөр зам үр ашигтай шүү гэдгийг ойлгуулахгүй бол ерөөсөө энэ төмөр зам барайл ингээл одоо хамаг юм зөөгөөд явчих юм шиг ийм ойлголттой ингээ нийгэмд байгаад байгаа учраас энэ ойлголтуудыг бол хэцүү өгөх ёстой. Тэгжээч энэ замыг ашиглахгүй бол хизээч ашиггүй мөнхийн алдагдалтай. Тэгээд мөнхийн хил амтай ийм л зам байна. Тэгэхээр энэ дээр бас одоо анхаарах хэрэгтэй. Тэгээд ер нь бол цаашдаа одоо энэ зэвсэгт хүчин байна уу? Энэ төрийн өмчит компаниудаар одоо дахин хизээч одоо ийм одоо юм хийдгүү байхыг бол аудитер удаа дараа сануулаарэ. Удаа дараа аудитын дүгнэлтэндээ энэ бол төр худалдаа авалт хийхээсээ өксүүлэл ерөөсө буруу бүх юм. Одоо эднийг чинь бол тэр компаниудыг яаж шалгалуулсан гэхээр нэг засгийн газраас томьёос нэг ажлын хэсэг шууд ингээл хуралдаал нэг дүнэлт гаргаал. Одоо эднийх боломжтой гингүүд нэр дүнэлтийн дагуу ингээл ерөөсө хамаагүй гэрээ хийгээд хийгээ явцсан. Зарим нэг консорциумчууд 6-7 компани хилээл бүчнүү тэр юмар нь автсан. Тэр нь бол ямар ч сонгон шалгалуултгүй юм байх шүү дээ. Тэгэхээр би бол сая одоо цогтгэрл гүшүүний хэлж байгаа та би санал нэг л байна л да. Ер нь бол Монгол төмөр замын ажил хийжсэн туршлагатай тим техниктэй тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжүүд нь ховорхон байсан баха. Магадгүй төмөр зам өөрөө л нэг тиймэрхүү далан малангийн нэгтрэлт юм уу хийжсэн баг. За сүүлийн үед бол энэ хоёр төмөр зам хийсэндээ холбоотой энэ бодвол энэ 77 аж ахуй нэгжмэж бүгдээрээ авцсан байлгүй дээ одоо тусгай зөвшөөрөл араас нь нөхөд. Тэгэхээр энэ араас нь нөхөж өгдөг ийм юмнуудыг ер нь цаашдаа дассан зогсоохгүй бол энэ нэг хэсэг хүмүүсийн шийдвэрийн араас маш олон хүмүүсийн хохироосон, улс орны хохироосон, тэгээд энэ аж ахуй нэгжүүдэд өөрсөнд нь одоо бас дарамтчихал тулсан. Тэгээд араас нь одоо энэ бүх аж ахуй нэгжүүдийг шалгаж байгаа юм шиг байл л дээ, ер нь бол давхар. Тэгээд энийг одоо бас жоохон анхаарч. За гамбулт